За, ер нь COVID-19-ийн вакцин хийлгэх гэж байгаа жирэмсэн ээж байх юм бол эхлээд эмчтэй үзэл. За, эмчтэй үзүүлээд тэгэнгүүтээ нөгөө бус эрүүл мэндийн мэргэжлүүдтэйг ингээд уулзаж ярилцаа зөвлөгөө шийдвэрээ гаргана гэж байгаа байхгүй. Тэгэхээр яг одоо жирэмсэн үед жирэмсэн хүмүүст хийсэн судалгааны ажил эхлээд бол огт байхгүйсэн. Тийм болохоор бол бид нэр зөвлөхгүй байгаад байсан. Тийм учраас хийхгүй байх нь зөвөл гэж зөвлөж байгаа. Тийм учраас бид нар болохоор яг гэж байгаа жирэмсэн хүнд хийсэн судалгааны бүрэн одоо мэдээлэл одоогоор бидэнд байхгүй учраас яг жирэмсэн хүнд одоо яах нь вакцин хийлгэхийг бид нар за шууд одоо танд хийхэд ямар нэгэн авар ослгүй аюулгүй гэд шууд бол хэлэхэд хэцүү болчиход байгаа юм. Тийм. Жирэмсгэр төлөвлөж байгаа ойрын хугацаанд төлөвлөж байгаа хүмүүс бас хийлгэж болох болохгүй талаар бас хэрэгжилжээд байгаа шиг байна л да. Ойрын хугацаанд төлөвлөж байгаа гэдэг нь ер нь хэдэн сарыг хэлээд байгаа юм? Жилийг хэлээд байгаа мó 6 сарыг хэлээд байгаа мó 3 сар юм уу 2 сар юм уу энэ дээр бас нэг та тодорхойлоод байгаа. Яг уу ер нь болохоор одоо бид хүм маргааш тий яг одоо их байрах эмгтээчүүдийн профессоруудыг уриад жирэмслэлтийн талаар тий COVID-19 вакцины талаар тийм чачин ярилцлагыг бол урьхаар төлөвлөж байна. Тэгэхээр маргааш та бүхэн хэрвээ энэ талаар мэдээлэл авъя гэвэл манай чичний тэр ярилцлагыг үзээрэй. Тэр тал дээр илүү их мэдээлэл авах байх. Ер нь болохоор жирэмсэн ер нь бол ингэдэг аахгүй юу? Бид нэр хэвээ үедээ юу гэдэг вэ гэвэл томоогийн вакцины чинь жирэмсэн ээж заримдаас хийлгэж яддаг швэ. Нөгөө томоогийн халдвар өртөөд тэр хүн маш хүндрэхэд одоо юу гэдэг уушигны амьслын замын халдвар төртөөд ууш хатгалаа болоод хүндрэхээс нь сэргийлээд зарим тохиолдолд зөвлөдгөлж тэ тэрүүнтэй ижилхэн бас ингээд тоон хүн хэрвээ ахаг тийм хуч өвчтэй ч юм уу хүн зэргийн эрсдэлтэй байх юм бол шийдэл одоо тэр вакцинуудыг зөвлөж байгаа тиймнүүд байдаг. Синофарм үйлдвэрийн вирусэл вакцин дээр болохоор жирэмсэн хүндэл хийхгүй харин хөл хүндэл хийж болно гэсэн ийм одоо зөвлөгөө бол цаавар дээр нь байгаа. За Pfizer вакцины хувьд болохоор жирэмсэн болон хөл хүндэмсд бол Америкт бол хийж л байгаа юм билээ л дээ. Жирэмсгээр төлөвлөж байгаа гэдэг дээр ямар хугацааг орох вэ? Жирэмсгээр төлөвлөж байгаа гэдэг дээр ер нь бол ингэдэг жирэмсний эхний одоо 2-оос эхний жирэмсний эхний 3 сар тий 2-т 3 сар бол имбио бэлтгэмлийг аль болох хэрэглэхгүй байвал зүгээр гэж үздэг. Яагаад гэвэл нөгөө ураг бүрлэн тогтчихэд өчрөөс тэгж зөвлөдөг байхгүй юу? Тийм учраас нөгөө хэрэв жирэмслэх гэж байгаа хүмүүс ахын бол яг жирэмсэн биш бол вакцина хийлгэхэд бол асуудалгүй шүү дээ. Тийм ээ гол нь. Гол нь яг нэг эхний 2-оос эхний 1 эхний 3 сар хэр чинь жирэмслэх эхний 3 сар, 2-т 3 сар эднэр гэдэг чинь болохоор тэр 3 саруудаа болохоор ер нь бид нэр имбио бэлтгэмлийг аль болох хэрэглэхгүй байвал зөвөрлөх зөвлөдөг л да. Тиймээс 23 сарын хугацаанд жирэмслэг төлөвлөгөөтэй бол бас хийхгүй байх нь зөв гэж ойлгож болох. Миний бодлоор болохоор халдрын тохиолдол ийм их өргөн байгаа тохиолдолд жирэмсэн биш бол вакцина хийлгэсэн зүгээр. Тэгээ бид нар жирэмсэлтэй бол бид нар хойшлуулж урагшлуулж болно шүү дээ тий. Тэр бол нөгөө бид нар чинь жирэмсээс хамгаалах маш олон арга техник байгаа. Вакцин гэдэг нь шинжлэх ухааны хурд хүчний гайхамшиг байна. Вакцин хийлгээд маш олон хүн хүндрэлээс насралтаас сэргийлж болж байгаа учраас вакцинтай хамрагдхад бол нэг асуудалгүй. Тэгээд бид нэр төлөвлөлтийг л хойшлуулахад бол нэг ихтер тийм өөрчлөлт гарах юм болов уу гэж миний хувьд бол тэгж үзэж байна. Гэхдээ тэр бол хувь хүний сонголт гэхгүй юу. Энэ бол сайн дурын вакцин. Гэхдээ энэ бол халдвар төвчин давхар судлын заалтаар вакцины хийлгэх юм бол бид нар хүндрэл, нас арах эрсдэл сэргийлнэ. Ер нь хөхүүл ээжүүд дотор хідээс хідэн нас хүртэл хүүхдтэй хөхүүл ээжүүд ер нь вакцин хийлгэх нь зөв юм болоо. Эсвэл тэнд дотор ямар нэгэн байдлаар хязгаарсан заалт байгаа юм. За яг хуу Америкийн их арах эмэгтэйчүүдийн нийгэмлэг гэж байдаг. Тэд нар болохоор ингэсэн байгаа. За хүүхэд эмэгтэй COVID-19 вакцины хэлхтгийг эмчтэйгээ эхлээ зөвлөн. За эмчтэйгээ зөвлөөд тэгээд одоо хэрвээ тэр хүн магадгүй ингээд эмнэлэгт ажилладаг тий өндөр эрсдэлтэй нөхцөлд ажилладаг гэднэр байх юм бол вакцины хийлгэхийг бол зөвлөж байгаа. Тухайн ээж үгүй би вакцины хийлгэхгүй гэх юм бол тухайн хүний саналыг бол хүндэтгэж үзнэ гэсэн ийм мэдээлэл байгаа байхгүй юу? Тэгэхээр бол хүл хүмүүст хийхэд бол яг шууд эсрэг заалт бол байхгүй хийлгэж бол болно. Тэгээд тухайн хүн өөрийнхөө саналаар хийлгэж болно гэсэн ийм одоо зүйлийг бичсэн байна. Синофарм үйлдвэрийн вирусэл вакцин дээр өргүүлэл байгаа гэсэн ийм бас цуурхал зарим нэг нийгмийн сүлжээгээр яваад байна л да. Зарим хүмүүс бүр эрэгтэйчүүд 5 жил өргүүлэн ч гэсэн энэ нэг ийм утгагүй юм дээр мэрэгжлийн хүний хувьд та юу гэж хариулах вэ? За ер нь болохоор одоо вакцины тэр одоо нэг жижигхэн хэсэг байна тий.
тэр хэсэг хүний бид ороод хүний удын мэдээллийг тийм хүчтэй өөрчилдөг тийм зүйл бол байхгүй. Хүний удын мэдээлэл бол ингээд нэг орж ирсэн юм болгонд хэрэв хуурч өөрчлөгддөг гэсэн бол хүн төрлөختөн эволюц хөгжлийнхаа явцад яг хүн хэвэр үлдэхгүй байх гэсэн. Хүний удын мэдээлэл ДНХ гэдэг бол харьцангуй доктортой бүтцэн. COVID-19-ийн вакцины нөлөөр өргөдлөөснө гэдэг бол хотлаа. Энэ бол цоорхол ахна шүү дээ. Ямар нэгэн тийм зүйл огт байхгүй л. Тэлгүй яг хүний удын мэдээлэл гэдэг бол тийм амархан гимтээд, хувираад, өөрчлөгдөд асуудал дараад байдаг юм бишээ. Хүний ДНХ буюу удын мэдээлэл харьцангуй доктортой өгс. Энэ бол одоо тийм маш сайн хамгаалагддаг юм бүтсэн юм л да.